Эй, юу яцсан залуусаа? Дахиад л би байна. Энэ удаагийн бичлэгээрээ саксэн тоолж чаддаг 6 эпиг танилцуулъя гэж бодлоо. Сонирхолтой байна гэж найдаж байна. За, ингээд бичлэгийг эхлүүлцгээе. За, анхны танилцуулах репер маань Quavo. Migos хамтлагийн Quavo хипхоп сонсч маань сайн мэдэх уу хаа. 1991 оны 4 сарын 20-нд төрсэн репер, дуучин, дууны бичигч, producer Quavo маань бас Америк хөлбөмбөг болно. Саксэн бөмбөгийг сайн тоглолтог нэг юм аа. Quavo Berg Money-г сурвалж байхдаа гарааны quarterback хийдэг байсан бөгөөд нэг тоглолтод 28 дамжуулалт амжилттай болгосон рекорд тогтоож байжээ. Мөн саксэн тоглолтог гэдгийг харуулж 2018 оны NBA Celebrity Game тоглолтод 19 оноо авч баг нь хожиж MVP болж байжээ. 2019 оны NBA All-Star Celebrity Game-д мөн орсон. Quavo маань солгоо шидэлттэй энэ заалан тоглож байгаа бичлэгээс харахад бас ямар сагсч юм бэ гэдгийг харж болох юм аа. За, дараагийн танилцуулах репер маань Chris Brown. 1989 оны 5 сарын 5-нд төрсөн 9 шидэн бүрдсэн хүн гэж болно. Дуучин, репер, дууны бичигч, бүжигчин, жүжигчин, producer, businessman мөн саксэн бөмбөгийн орхотон. Chris Brown-ийн хувьд Celebrity Game болон хамтгийн тоглолтуудад алгасахгүй оролцдог. 2017 оны Beat Celebrity Game-д Game-ийн хамт MVP авч ажээ. Ер нь Celebrity Game-ийн тоглолт бүр дээр л явж байдаг залуу. Тоглолтын үед бол ер нь баг сагсч 100 Dread League болон өөр лигүүд дээр харагдаж байдаг NBA-ийн тоглогч. NBA-ийн тоглогч нартай бас тоглож яваа харагдаж байдаг аа. За, дараагийн танилцуулах репер маань J. Cole. 1985 онд төрсэн J. Cole нь репер, дуучин, дууны бичигч, producer нэг юм аа. J. Cole-ыг хипхоп сонсогч маань антахгүй, чадварлаг репер хэд хинч маргахгүй баха. J. Cole-ыг бидний мэдж байгаас илүү ухаантай юм. Ахлах сургуультаа 4.2 GPA-тэй төгсөж, St. John's X сургуулаар сэтгэлгээг авч тэндээ оюутны зөвлөлийн дарах гэж байж. 2007 онд сургуулаа 3.8 GPA-тэй төгссөн бөгөөд төгсөх үедээ сургуулийнхаа номын санд өртөө байсан учраас зэргээ авч чадаагүйч 2015 онд гэртээ ирсэн тоглолтынхаа үеэр авч байжээ. J. Cole St. John's X сургуульд сурж байхдаа Division 1-ийн эрх саксэн бөмбөгийн багт тоглолтдог гэж. J. Cole-ыг тасалжуулагч болон бусад тамирчид нь маш сайн тоглогч байсан гэдэг. 2012 онд ESPN All-Star Celebrity Game-д орж байсан. 2019 оны NBA-ийн All-Star-ийн Halftime Show-г ганцаараа хийж байсан. Мөн 2019 оны Slam Dunk-ийн үеэр тухайн алдсныг та нар санаж байгаах. Тухайн үед баг Dennis Smith Jr.-ийн тохолтыг мартуулан гаргасан. За, ингээд дараачийн танилцуулах репер маань Davy East. 1988 онд New York-д төрсөн репер, дуучин, жүжигчин Davy East маань Вашингтоны Спрингбрук их сургуулийн саксэн бөмбөг болон хөлбөмбөгийн баг тоглолтог байжээ. Сонирхчдын холбооны тоглож байхдаа NBA-ийн тоглогчд болох Тайл Авсон, Гривс, Васквиз болон Кевин Дуранттай илүү дотны найзууд болсон байна. Дэвистийн рэп карьерын тимч тесрэлттэй гарч ирээгүй байгаа ч одоо хөгжмийн карьерт илүү анхаарч байгаа шинэ цом гаргасан байна. Тэгээ ер нь саксэн бөмбөгийн хувьд бараг л тамирчин шиг маш сайн тоглолтог оо гэсэн. За, дараагийн танилцуулах хүн маань Two Chainz маань 1977 оны 9 сарын 12-нд төрсөн рэпер, дуучин, дууны бичигч юм аа. Энэ өндөр эпиг маань сайн мэдэх баха. Two Chainz нь Алабама мужийн их сургуульд 1995 оноос 1997 он хүртэл тэтгэлгээр зурвалцаж саксэн бөмбөгийн багт нь тоглож байжээ. Тухайн үедээ саксэн бөмбөг болон рэп карьерээ сонгох сонголт тодорхойд рэп карьерийг сонгож цаашаа явсан юм байна. Хамгийн сүүлийн танилцуулах хүн маань Master P. Таны танилцуулсан рэпер дундаас саксэн бөмбөгийн карьерын хамгийн хол явсан рэпер ихэд бол Master P. 1970 оны 4 сарын 29-нд төрсөн рэпер, дууны өгчөгч, жүжигчин, бизнес эрхлэгч, хөрөнгө оруулагч, producer, саксэн бөмбөгч гэх олон зүйлс хийж үзсэн хүн юм байна. Ер нь бол рэпер байжгаад бизнесийн карьер руу орсон гэсэн. Master P. 1990-ад оны сүүлээр NBA-ийн 2 багтай гэрээ байгуулж байж 1998 онд удирлын өмнө Charlotte Hornets багтай гэрээ байгуулж 1999 оны удирлын өмнө Toronto Raptors багтай гэрээ хийсэн ч альч баг нь өргөжлөж тоглоулаагүй байна. Мөн Continental саксэн бөмбөгийн холбооны Fort Wayne Fury болон олон улсын саксэн бөмбөгийн холбооны San Diego Spring Rays багт 1999 оноос 2001 он хүртэл тоглож байжээ. 2004 онд ABA Las Vegas Raptors болон Long Beach Jam багт тоглож байжээ. 2008 онд McDonald's NBA All-Star Celebrity Game-д орч 17 оноо авч байсан байна. Ер нь бол бараг л мэржлийн саксэн бөмбөгийн тамирчин гэж бас хэлж болохгүй. За, дуртах хста хідэн рэперүүд байгаа. Энд нь болохоор Lil Dicky, Snoop Dogg, The Game, Famous Dix
их мэтчлэн эйпрүүд байна. Эдгээр эйпрүүд нь бас энэ тэндхийн сагсан бүмгийн тоглолтод оролцдог чамгүй сайн сагсчин гэдгийг харуулж байгаа эйпрүүд юм аа. За ингээд юу бичлэгээ дуусгацгаая. Дараагийн удаа сагс тоолж чаддаг эйпрүүдээр бичлэг хийе гэж бодож байна. Тэгээд санаа оноо байвал доор бичиж үлдээгээрэй. За ингээд бичлэгээ дуусгацгаая. Таалагдсан бол subscribe болон like дараарай.